Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар 7 сарын 11-нийг дэлхийн адууны өдөр болгон тунхагласантай холбогдуулан гал морин сүлд нэвтрүүлгийн тусгай дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн энэ нэвтрүүлэгт маань холимог тулааны тамирчин дэлхийн авраг Баатар хүүгийн энх хоригл. Монгол улсын авраг бүрийн мөрөн төгс. За сайн байцгаана уу? Сайхан жилж гэнэ үү та бүхэн. Монгол адууны дэваажин малчны хөтөлбөрийн санаачлагч Батхүүгийн Наран Бадрах, Монгол Улсын их сургуулийн археологи антропологийн тэнхимийн багш доктор дэд профессор Төмөр очрын Идэр хангай нар оролцож байна. За өнөөдөр бид нар бол Монгол адуун соёл адуутай монголчуудын хэрхэн холбогдсон үүх түүх гэгэн дурсамжийг өнөөдрийнхэн дөрвөн зочинтой хойролдож та бүхэндээ гал морин жилийн энэ хиймэрл ундаатай сайхан жилийн хиймрийг дэврэгсэн яриа хориг өрнүүлэх болно. Идэр хангай бол Лууд хот гэдэг хүннүүгийн нийслэл хотыг археологийн хот суурингийн малтлагыг малтаж нээлт хийсэн түүхэж ийм сайхан залуу. Тэгэхээр бид бас үзэгч түмэнд энэ монголчууд түүхэнд хэдийн үеэс адуутай амьдрал ахуйгаан холбож, хэдийн үеэс адуу гар шуулж, хэдийн үеэс адуугаан унлаг эдлэгэн дэдлэн дэлхийн талыг эзэгнэх том гүрнийг байгуулах хүртэл ингэж адуун соёлыг дэлгэрүүлж чадсан юм бэ гэдэг энэ яриагаар өнөөдрийнх нэвтрүүлгийг эхлэе гэж бодож байна. Монголын археологийн судалгаагаар авч үзэх юм бол хамгийн эртний адуу бол Чулуун цэвээс. Хадны зурган дээр бол тийм зэрлэг адуунууд маш их зургууд байна. За тэгэхээр түүний дараа бол 3500 жилийн үеэс бол хүнүүгөө фуршаа 1000 жилийн өмнө бол аль хэдийн адуугуудаа гаршуулаад гэршүүлсэн ийм алдрууд ялангуяа тэр бугуун сүлдэт хэрэгсүүрийн соёлыг үлдээсэн тэр хэрэгсүүрийн соёлоос ихэд мянгаараа адуу гарч ирж байна. Адууны дахлууд гарч ирдэг. За түүний зүүн талд байсан дөрвөлжин бушин соёлын хүртэл тэр дахлын хавтан дээр хадны зургууд дээр адуугаа хөтлөө явж байгаа ийм орны дүрсүүд маш олон байдаг. Тэгэхээр ер нь үйлчлэлтийн хувьд бол 3500 жилийн өмнөөс энэ морийг бол аль хэдийн аж ахуйдаа хэрэглээд тэр үеэс анхны тэрэг гэдэг зүйл бол хөрлийн үед зохион бүтээгдсэн. Тэгээд тэр тэргийг бол тэргэнд бол адуу морийг хөдөлснөөрөө бол энэ үүдэлчд бол ийш тийшээ нүүдлэх аян дан хийхтэй газар нутгаа эзэмших тэр байтхаа босод авгуудыг уулгалан товдлох энэ үйл явц бол энэ хөрөлсгийн үеэс эхэлтэй юм байна. За тэгээд энэ гайхамшигтай соёлын энэ том улбаа бол яг эзэнт хөрөн байгуулагдсан хүннүг гүрний үеэс бол илүү бүр соёлжиж асар олон баримтууд бол хүннүгийн археологийн дурсгалуудаас ялангуяа азууртны бушнуудаас тэр гарч байгаа морь малын тооног хэрэгслүүд, азууртны бушаас гарч байгаа тэр адууны дахлын жижигтэй олдрууд байна. За тэр байтхаа бид хэдийн илрүүлэн олсон Лууд хотын яг хажууханд нь бол хүннүгийн маш олон юм байдаг. Энэ Лууд хот өөрөө хүннүгийн яг төр төсний уламжлал өнөөдөр манайх наадмаа их 2234 жилийн гэж тэмдэглэж байгаа. Тэгтэл яг 234 жилийн өмнөх хүннүгийн улс төрийн түгээг хаана байсан? Өнөөдөр Улаанбаатар энд байдаг шиг тухайн 2000 жилийн өмнөх хүннүүд нар хаана байсан гэдэг бол орхины хөндөд хамгийн анхны төд улсыг байгуулсан хүннүү нарын дурсгал бол тэр орчим асар их байна. Хаад язууртны 3 том оршуулгын газар 1000 гаруй буш оршуулгын дурсгал байна. Түүний гэрийн тойронд бол жирийн иргэдийн бас ерөнхийдөө 4000 гаруй оршуулгын дурсгал яг тэр Лууд хотыг тойроод ингэ байж байгаа. Тэгтээ тэр Лууд хотын яг баруун уртхан талд бол хүннүгийн хааны адуун сүрэгтэй холбоотой маш том шорон хэрэм байгууламж байж байгаа. Тэгэхээр эндээс бол ингээ хараад үзэхэд бол хүннүүчүүд бол тэр адууны соёл, морины соёл ямар өргөн дэлгэр байсан. Тэр байтхаа тэр хааны адуун сүргүүд байна. Мэдээж тэр бас хүннүгийн том аян дайны дайн байлдаанд хүртэл хүннүгийн тэр манай өмнөх 200 онд штэ хан улсын тэр Любан гэдэг хааныг 7 хоног бүсэлсэн баг. Ингэж бүслэхэд бол зүүн талд нь дандаа бараан хар бараан адуутай, баруун талд нь бол цагаан цэсмийн адуутай, хой талд нь бол халдсан гээр голтой адуутай гэдэг дөрвөн зүсээр нь бүр ижилзүүлээд 400 мянган морь цэргийг бол ингээд их саацсан. Тэр үйл явдал бол ямар харагдах вэ тийм ээ. Тэгэхээр тэндээс аваад үзэхэд бол хүннүгийн хаан бол угаасаа адуун сүрэгтэй байсан, адуун сүргийн хоорон байсан. Тэр нь бол яг тэр Лууд хотыгаа хажууд тэр газар нь хүртэл өөрөө бас газар зүйн байршлын хувьд тэр байрлаж байгаа байрлалын хувьд бол уулын арт талд үүргэсэн маш том байгууламж байгаа. Ингээд яг хүннүгийн үеэс юм уу энэ хүннүгийн өмнөх үеэс аваад
энэ адууны соёлыг ингээд судлаад үзэх юм бол асар их одоо мэдээлэл байдаг. А бид нар бол одоо тэр болгоныг одоо наривчаа сайн судлах юм бол энэ адууны соёл ч юм бол хаа байсан мөр 3000 4000 жилийн өмнөөс Монгол утга дээр ямар одоо хөвшин тогтсон те ямар гайхамшигтай юм соёл байсан бэ? Монгол хүнийг бол адуунаас салгах те ямар ч боломж байхгүй. Адуу бол одоо эр хүний одоо хань жил унаа гэж үздэг тийм ээ. Энэ хөргөл аврагаас бас нэг зүйлийг бас ингээд асуумар санагдаад байдیں۔ Ягаад гэвэл холимог тулаан. За тулааны спорт гэдэг бол бас л эр хүний зориг төвчээр хатуужил одоо шалгаж идэг ийм хүчрхэг спорт. Тэгэхээр энэ спортын хүн бага наснаасаа ямар нэгэн байдлаар адуутай заавал холбоотой өссөн байх гэж бодоод байгаа юм л. Энэ адуун соёл тунд өссөн энэ соёлын бас нөлөө байдаг байх гэж боддیں۔ Та бас бага насны одоо энэ адуутай холбоотой, адуун соёлтой холбоотой дурсамж яасан үзэгчтэй төлөвлөж. Одоо манай ээж аав өвөө одоо хөдөө одоо малчин хүмүүс аавын ээж аавнаас малчин хүмүүс. Тэгээд одоо би багтаа бол яг хэцүү хөдөө гарсаа санддаг юм ч гэсэн яг нөгөө том хүний морийг унахтаа нөгөө дөрөвнийхэн дээдлийн сурлуун хүлээж ийж морийг хоньяруулж ирсэн бол санд. Тэгээд манай хөдөө ээж аав ээж дээр нэг шархир мөр ингийн намхан одоо тий хүүхдүүд унах. Тэр морийг унж бийл одоо ингээд хоньяруулж ирсэн айгу санд. Тэгэхээр ялчгүй бүр 2-3 наснаас л мөр унж хэлсэн байгаад байна. Физикал хасгээд дэлхийн том одоо шоу нэвтрүүлэгт орохдоо бол нэг дэлхийн нэг дүрээр их алдарчлаа шүү дээ. Чингисийн үеийн баатар. Та өөрийгөө одоо тийм баатар тэр үеийн баатар маягаар төсөөлж үзэж яв. Яг нөгөө давхар сэтгэл зүгээс ажиглахын тулд бас нөгөө түүгээ судлаа л да. Тэгвэл нөгөө Монгол эрчүүдийн хамгийн хүчрхэг байсан үеийг л одоо монголчуудын 13 зууны үе тий. Тэр үеийн эрчүүд ямар байсан. Тэр үеэс ерөөхдөө санаа аваад тэр дүр төрхөөр ерөөхдөө бий болгож. Монгол үндэсний бүх гэдэг бол бас 93 наадмын сорволсон ийм сайхан спорт. За хуучны Монгол бөхчүүд бол хаяа залгаа сумын наадамдаа за улс аймгийн наадамд явахдаа ногт ганцгалж явдаг одоо шилдэг сайн бөхчүүд ногт ганцгалж явдаг ийм сайхан уламжлалтай. Манай авраг ер нь бүрэн төгс авраг сумын наадамд ногт ганцгалж очичоо ер нь хамгийн анх одоо байнд авч исэн одоо дааг адуу тэр санаанд ямар адуу одоо байнд авч яваа. Тий одоо Монгол наадмыг бол өгөхгүйгээр, оргигүйгээр, сургүйгээр төсөөлөх аргагүй. Тэгэхээр ийм цогцсон ийм том 3 тулгуурт том одоо баяр цэнгэл наадмын нэгэн хэсэг бол яалтчгүй Монгол морь тэрэл энэ эрт дээр үеэс одоо дайчтан ноцолдож эхлээ хийдэг. Тэгээд одоо дайн байлдаанда ирмэг сайн актаа унж ингэж явдаг. Энэ уламжлагч гэсэн соёл өнөөдөр хүртэл одоо ингээд Монголд явж лээ л да одоо түүх болно. Тэгээд энэний нэгэн хэсэг болох одоо үндэсний спортоор хичээлээд чамгүй хугацаа өнгөрч байна. Тэгээд дээр үед ярьдаг байсан. Ногт ганцалж наадамд очлаа гэд. Миний хувьд бол яг тийм ногт ганцалж очижсэн одоо байхгүй. Нэг сонирхолтой түүх ярихад манай сумын зан далаа гэд намайг жоохон байхад бүх байсан л да. Тэгэл наадам болохоор орой нар жаргаж яхад гэрээсээ мордоод морой аваад гараа явчихдаг. Тэгээ өглөө нар мандаж яхад орж ирээд морой услаад гэртээ орж ирдэг юм. Тэгэл наадмаар яасан гэхээр далаагийн морь төрөөсөн гин далай өрөө төрөөсөн гин ийм л төвхтэй. 6-7 жил тэгсэн юм тийм ээ. Тий, тэгээд яадаг байсан гэхээр хөдөө морой сонгоо суран дээрээ унтаад яг давхар ус чангаруу тий. Хуучны хэв маягаар ингэж бэлдэж явж байсан гэж нутгийн одоо хөгшчүүд ярьдаг байсан. Би бол ихээс тавлаа. Тэгээ манайх ч одоо тэгээд 5 шумалтаа да. Тэгээ хөдөөний одоо хүмүүсийн ганц ундаг бол мэдээж морь хөөгт хөл дөрүүлдэг морь гэж нэг байдаг. Амхан морь, манад нэг хул морь байдаг гэсэн ах эгч нарыг минь намайг бүгднгийн хөл дөрүүлсэн. Нэг сайхан ачтай сайхан хөлөг байсан. Аль талаас ч мордоо явчихдаг. Тэгээд
номхон итгэл тунаа. Тий. Тэгээд ээж айл гэсэн дагж явна гэж нэлээд асуудал бол авч явахгүй болонгууд замын тосоод холхон гараа суучдаг. Тэгэл хөрөөд ирдэг ном морин номхон явахгүй хажуугаас нь дүрсгтэл явчихдаг. Тийм сайхан мөр байсан. Тэгэхээр мөр одоо эрхэм хоёрыг бол Монгол мөр Монгол эрхэм хоёрыг бол одоо салгаж яавч төсөөлчих ийм л зүйл л дээ. Ер нь одоо бол авраг одоо аймгийн султаа байхаасаа сумын султаа байхаасаа л одоо ингээд аймаг сумын наадамд тэнд одоо олон наадамд барилдсан баг. Одоо ер нь байнт дааг мөр итэр өгдөг газрууд байх уу? Байгаа. Сум одоо зарим улсын наадамд хүртэл шүү дээ одоо. Хамгийн залуу насндаа дааг хүртэл явж байна те. Хичнээн ер нь заашиг байгаа шүү. За манай Монгол одооны Деважин Малчны бодлого хөтөлбөрийн санаачлагч Батуугийн Наранбаатарх бол Монгол адууг сурталчлан дэлгэрүүлэх талаар дэлхийн олон орнуудаар явж морь хүн хоёрын холбоо тэдний дотоод нандин холбооны талаар англи хэл дээр олон лекцүүдийг хэлж газар явж ирсэн юм сайхан одоо адуунд хайртай адууны төлөө амьдралаа зориулж байгаа юм сайхан залуу. Тэгээд таны одоо энэ адууг шимтэнд орлох болсон. Адууны Деважин гэж тусгайлан нэрлэж адууг одоо юу гэдгийг бойноос судалдаж аваад ингээд одоо Деважинд байгаа мэт жаргуулж байгаад одоо энэ байгаагийн цаад бодлого нь одоо юу юм да. Мэдээж энд бол нэг би бол ашиг байхгүй байх л гэж бодоод байгаа юм л да. Тэ. За, юуны өнөдөгчтэй салжны мэндийг дэвшүүлье. Дуутай холбоотой ажилчиргээд ингээ нэг юм хүн нэг хүүхэд хөлд оролтой. Тэгээд дараад ном болоод ингээл одоо авраг гэхэд одоо ингээл аймгийн арслан байж байгаа шууд улсын наадам төрүүлээл яг энэ шиг юм үйл ажиллагаа одоо ингээд болчихсон. Одоо ажиглаж яагаад Монгол хүнд ч нэг юм бид бүхэнд нэг юм юу гэдэг шүү дээ. Өрөвч зөөлөн байдаг те. Боёо хийчихсэн гэл. Яг тэгж л ихсэн. Тэгэл 18 онд авч эхлэв. Тэ яг ингээ авч эхлэе явсараа байж байгаа ерөнхийдөө Монгол улсад нэг юм адууны бодлого байх. Заавал шаардлагатай байна. Тэгээд манайх бол ковид үед энэ ард түмгийн донтолтыг төвчлөлтийг дэмжих хэмжлэгээ гэдгийг молоор дэлхийд анхудаа амжилттай хийсэн. Тэгэхээр энийг одоо дэлхийн одоо хүмүүс сонсын үзье харъя гэдэг асуудлаараа аваад тэгээд энэ нэг 2021 он 22 оны 9 сард энэ адууны Деважин гэдэг бодлого бол Их үндэсний байгууллагын доктортой хөгжлийн манлайлагчдаг шагналыг өгöd. Тэгээд нэг юм заа нэг тавг хэлээч гэсэн. Тэгээд нэг юм юу хэлэх вэ гэж болж байгаа шүү дээ. Багш биш тийм үү? Чингийн жилгийн илгүүн одоо ингээд нэг үг хэл босгол чинь жоохон судалгаа хийгээд үтсэн чинь дэлхийд нэг юм их тайвны соёл гэдэг нэг юм тунхаг байна. Нэгдсэн үндэсний байгууллагаас. За энэ яаж нэг 1999 оны 9 сарын 13-нд за энэ их тайван гэдэг бол тэрэг армийг бэхжүүлэх гэдэг юм бо. Өрөөсгөл юм байна. Их тайвныг тогтоохын тулд энэ өнөөдөр өсч болж байгаа энэ хүүхдүүдийг хайрладаг, нэрдэг, өрөвч нинжин байх гэдэг. Энэ боловсрал, энэ соёл, энэ уламжлалтай холбоотой энэ зүйлийг хөгжүүлэх юм байна. Энэ бол дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагын 193 гишүүн улсууд оройлон яваад нэгнээс суралцах гэдэг ийм тунхаг баталчих. Айл одоо 99 онд. Тэгээ энийг олж аваад тэгээд энүүнийг яг одоо та бидний бүгдээрийн туулж өссөн нөгөө малчин ахын соёлтойгоо холбочихгүй юу? Юу ч холбосон гэвэл за монголчууд бид нар энэ дэлхийд хамгийн их тайван жалт түмээ. Энэ нь бүх улсууд бүх түмнэрээ бүгд энэ дээр одоо ингээд тийм л итг. Энэ үнийг тайлбарлсан гэсэн үг байхгүй. Монголчууд хүүхдээ 5 нас хүртэл нишиг урахтай ингээд оглуулчихдаг. Энэ яаж юм гэвэл хөдөлж байгаа болгоныг ам гэдгийг тэр хэлд орохоос өмнө хөлд орж ухаан суухаас өмнө ухамсарлан суулгаж байгаа үйл явдал. Энэ бол соёлын элемент дотор байж байгаа боловсролын хэлбэр юм байна. Ингээд 5 нас хөрөнгөт нь за энэ чиний морь шүү гэд нэг морийг төслээд өгчдөг. За энэ морь чинь ямар байсан гэхээр дахиад босрлын элемент гэж. Одоо сэтгэлийн боловсрол олдог одоо нандин чанар тийм ээ. Тэгээ одоо чинь манай багад манай ажаад гэдэг биш. За эдний хөвгд нэг жоохон ойрхон байгаад байна. Нэг жоохон номхон дуу морил унуулах хэрэгтэй да.
Тэгээ ялцдаг төдөөдлгүй аав номхон мөр уналчдаг. Тэгээ нөгөө ойргон нөхөл чинь тэгээд ер нь ингээд араншин дарагдаад. За энэ хүүхэд нэг жоохон аймхай юм байна. Энд нэг жоохон агсан мөр уналах хөл хөнгөнтэй унаа унуулчихад. Тэгээ уналах хэрэгтэй. Тэгвэл зөрөгтэй болчихно гэж. Тэгэхээр энэ бол ингээд монголчуудын хувьд бол соёлын элемент боловч шинжлэх ухаанч хүүднээс харах юм бол энэ бол одоо хүмүүжлийн зүйл юм байна гэдэг. Тэгээ энэ үнийг юм бодлогын хэлбэрт оруулъя гэдэг. Энэ зүйл явж байгаа. Ер нь манай Монгол аман билег дунд байна л да. Адуун соёлтой холбоотой. Одоо түрүүнд ингээд манай энэ хөргөлийн ярианд ч гарч байна. Бүрэн төс аварга ярианд ч гарч байна. Анх одоо хөл залгуулах унаа, одоо хөлдөр уулах унаа, анх унаж байсан дөрөв сураанд өрөөлөд явж байсан тухайд дурсамжууд байна, тийм үү? Тэгэхээр энэ дээр энэ аман билгүүдэн бид нэр эргээд ингээд нэг жоохон судлаад эхлэх юм бол энэ дунд л одоо биднээс юм бас энэ адуун соёлын бүхэл бүтэн одоо тэр кодекс байгаа юм шиг санагдаад байна. За яг хөө энэ хүүхдийг нэг хөлийн дөрөнд хүргэж гимсэн гэж. Тэгэхээр энэ дэр юу гэхээр хөлн дөрөнд хүрсэл бол моринд мартна. Моринд мартсан хүн газардахгүй. Өөрөөр хэлбэл одоо тэр аав ээж тэр бол би нас өндөр боллоо доо одоо ингээд хадан гэрийн түвших боллоо. Тэгтэл нэг хорогдох юм байна. Энийг мөн хүүхэд л нийлэх юм хамгийн бага нэг байгаа. Энийг л нэг хөлийн дөрөнд хүргэж гинсэн гэж. Гарын ганцхан хүргэж гинсэн. Тэгэл одоо хүүхэд чинь нэг өвдгөрөнд дөрүүлж ганцаанаасаа зүгдэж олморддог штэ тий. Тэгэл энэ мэтчлийн ийм нарийн нандин юмнууд ер нь Монгол адуун соёл бол ингээд дэлхийд бид өнөөдөр энэ адуун соёлоор бахархах үүнийг маань төр засгийн бодлого болгоод ингээд олон улсын төвшөнд тэмдэглэх өдөртэй болгоод ингээд явж байгаа төрийн тэргуунтэй байна гэдэг бол бас энэ юмны өнгө сайхан юм. Гал морин жилийн өнгөн тэр ийм сайхан одоо бодлогууд ингэж хэрэгжиж байгаа нь бол сайхан санагдаж байна л дээ. Тэгээд би эдгээр хангаагаас бас нэг зүйлийг асуух гэдэг. Яагаад гэвэл манай чимтэрч яруу найрагч нэг шүлгэнд байд. Хуруундаа бөгж чихэндэн эмэг зүй гэхээс илүүтэйгээр хоц турган мордон цол монгоор хазаарлсан гэж. Ер нь энэ монголчууд адуугаан өөрөөсөө илүү чимэглэх, дээдлэх. За түүндээ одоо үнэт эрдэнсүүдийг одоо зүү чимгэлдэг энэ заншил гэх юм уламжлал энэ байдал ер нь хэдийн үеэс бий болсон юм бэ? Энэ одоо археологийн олдроос олдсон баримтууд юу байдаг юм бэ? За ер нь бол энэ археологийн олдрууд бол хөрлийн үеэс ахуулаад зөндөө байгаа л да. Одоо хөрөл морины одоо тийм дүрсүүд ч байна. За тэгээд хазаарын одоо хөрөл амгай зуузаанууд, за морины одоо эмээлийн одоо янз бүрийн аралнууд байна, ясан аралнууд байна. Нотор өгшөөдрөдөд бид нар 2011 онд Хүннүгийн Төв Азад Хүннүгийн хамгийн том хааны булшиг бол малтсан л да. За энэ булшиг малтахад бол маш олон хүний оролцоотой, маш удаан 6 сарын хугацаанд бид нар бол 5 сарын 29-ээс одоо 11 сарын 8 хүртэл одоо тасралтгүй тэнд ажилласан. За эндээс бол бид нар энэ нүүдэлчдийн ялангуяа одоо энэ Хүннүгийн хааны одоо тэр морь малын тооны хэрэгсэл амар байсан мэй гэдгийг бол одоо харах. За энэ бол тухайн үед бол том нийлэлтийн хэмжээний судалгаа болж байсан. За энэ дээр бол одоо тэр ялангуяа тэр бунхны гадна талын урд талд л ерөөдөө нэг яг бунхны гадна талд одоо алт мөнгөн олдруудыг л цугуулаа тавьдсан. За тэгтэл тэр хааны булшиг ерөөдөө тухайн үед нь бол одоо тонуулчид бол тоноод яг үндсэн тэр оршуулга өөрөө байхгүй. Яг тэр бунхан дотор байгаа тэр оршуулгыг хэсэг хүний яс одоо ямар нэгэн тэр хүний идэл сэргэлж исэн юм байхгүй. Гэтэл тэрний одоо бунхны зүүн урд талын болонд бол тойролол тавьсан алт мөнгөний идлүүд бол тэр бол морины чимэгэл байсан. Тэгтэл одоо тэр алт мөнгөний одоо тоо бол алтан идэл нь бол ерөөхдөө бол одоо нэг морины хахад мөнгөний идэл нь нэг дахин их байсан. Тэгэхээр тэнд бол тэр сүүгтрний дангуудыг ялангуяа морины ходрог хөмөлдрийн чимэглүүдийг бол ерөөхдөө бол яг тэр болонд нэгэд тавьсан нь бол 3 мор хөлгөлсөн тэм тэрэг байсан. Тэрэгний тэр 3 морины хөлгөл алтан чимэгэл бол ерөөхдөө одоо нарыг бэлгэцсэн. Ялангуяа одоо Хүннүгийн хаан бол өглөө нарандаа орой сарандаа мөргөдөг. Гэтэл тэр наран алтан чимэглүүдийн ард дандаа цэцэг навчны одоо төрсүүдтэй. Тэн дээр домгийн одоо тэр ганц ивэртэй одоо ерөөхдөө ирвс бар ирвсийн толгойтой. За ерөөхдөө хан гардын биетэй. За тийм одоо амтныг бол одоо улаан өнгийн бол ногоон оюуч болгоор чимгэлсэн маш гайхамшигтай. Гэтэл тэр олдруудаар байгаа тэр амтны дүрсүүд зөвхөн Хүннүгийн одоо энэ тухайн үед одоо тархан сууж байсан энэ Хүннүгийн соёлын хүрээнд байх. Яагаад гэвэл Европоос тийм олдор огт гардаггүй, уртлаа
хятадын одоо нутаг дэвсгэрдээс огт юм олдор олддог. Тэгэхээр тэр олдор өөрөө энэ бол хүннүгийн хаадын тухайн одоо тэр урлаг соёлын хөгжил тухайн одоо тэр морины чимэглэл дээр тийм байна гэдэг бол ерөнхийдөө одоо дэлхийн эзэн одоо дэлхийг одоо эзэлжсэн тийм том хааны бэлгэл гэдгийг хардаг. Мөн одоо мөнгөн чимэглэл дээр нь бол ерөнхийдөө бас ганц ивэртэй гөрөөс баг. Тэр гөрөөс бол одоо нэг нь бол турхан нарийнхан биетэй, нөгөөд нь жоохон бадруунд биетэй ийм. Тэгтэл тэр хоёр одоо мөнгөн чимэглэл бол ардаа үүлэн дэвсгэртэй. Тэгэхээр тэр бол тэнгэрийн одоо амтан гэдгийг илэрхийлж байгаа. Тэгээ ганц ивэртэй тэр алдрууд бол тэр бол морины ходрог хүмүүтрийн чимгэл байгаад. Тэгэхээр одоо тэр бол мэдээж хөнөгийн өв соёл ямар байсан юм бэ те. Ер нь харамсалтай нь одоо 1000 орчим буш оршуулгын дурсгалыг одоо эрт үеэс ахуулаад бид нар малтсан. Тэгтэл бүтэн оршуулгууд олддоггүй. Бас яг эндээс аваад өцгөд бид нар тэрийн адууны хашааг түрүү ярьсан энийг одоо хоорон гэдэг зүйлийг олцоод яагаад уулын ар талд том хөндөй яг тэр уулын ар талын нэг хойш харсан амийг л яагаад дүүргэж хийсэн бэ гэдэг ийм асуудал одоо тухайд гарч ирж байна. Тэгээ бид нэр энэ баатарлаг туйлууд, домог том домгуудыг ингээд Монгол ард өвлгөр домгуудыг ингээд гів гинтхэн араараа дөрөн ай түмэн адуутай гэдэг үг хэллэг байгаад. Тэгвэл энэ үг хэллэг чинь Баатар Монгол ардын баатарлаг туйлуудад маш олон ялангуяа одоо энэ дээр би аваад ирсэн байна л да. Энэ халах туйл дээр л энэ бол дандаа одоо энэ хаадын одоо энэ язгууртан одоо хаадуудын одоо үлгэрийн ихэн дээр одоо араараа түмэн адуутай, өрөөрөө үе түмэн адуутай гэдэг энэ хэллэг бол маш их байд юм. Тэгтэл яагаад одоо энэ хэллэг араараа түмэн гэдэг нь болохоор яагаад энэ том байгууламж уулын ар талын дүүрсэн аманд байна. Тэгтэл тэр арын ай түмэн адууг 10 уулын одоо тэр жанлаг хонхороо дүүрч байвал бүрэн гэж үздэг. Гэтэл юм руугаа өнгийгээд сорилгоо өнгийгээд ингээ харахаар бүх юм чи ерөөдөө л ингээ ам дамжаад уламжлагдаад ингээ явж байгаа юм маш гайхамшигтай өв соёл. Энэ бол бүр одоо хүннүгөөс улбаатай байж магадгүй одоо ийм төр сургууль ингээ байгаад. Тэгэхээр бид нар бол асар одоо гайхамшигт өв соёлыг л одоо тайлж унших энийг ойлгох нь айгүй чухал байна гэдэг нь бас түүний байна. Сэргэн дэлгэрүүлэх тийм ээ. Сэргэх ер нь бол ямар нэг соёлын үлдээсэн улмөр гэдэг бол тухайн ард түмний сэтгэлгээний одоо бүтээлч үйлдвэрлэлийн үр шим шүү дээ тийм. За энэ хөргөл сая одоо олон улсын хүчтнүүдтэй одоо хүч тулсан ийм том шоу нэвтрүүлэгт ороолоо янз бүрийн юмнууд өргөж байгаа харагдана, татаж байгаа харагдана. Ер нь танд бол хэдэн морины хүчтэй юм шиг санагдаж байна. За нэг шургаад гарч байгаа одоо доктораад эргүүлэхээс хүнд байсан уу, хялбар байсан уу? Одоо бол хялбар байсан. Одоо шилжлээс тааш шүү дээ. Хостал яваад угаалдаа чигдэл хатар шүү дээ. Атугд чи өөр айхтар тийм ухаантай юм тийм шиг надад анзаарчихсан шүү. Намайг жоохон байхад аав минь надад нэг хээр дааг юуны хөгийн үүдээ өгнө гэж надад төсөлж өгсөн. За тэгээд тийч сургалаа. Тэгээд томор боллоо да ихмэр боллоо. Хэрвэргийн хүмүүрдүүлэхгүй. Айхтар ааштай. Тэгээд би чи бол ер нь хичээл сургуулийн явж тэг мод жаахан ад юм уутаа шүү дээ. Намайг чухал бүр яах ч. Тийм сонь. Тэгээд би нэг зүйл дээр тэр мөрийгөө үнэхээр их хайрлсан. Манайх нэг цуслахаасаа нөгөөдийг 20 км-ийн цаана буусан. Тэгсэн бөөрн дээр юм марчиж. Тэгээ намайг очиад аваад ирээч гээд. Тэгээ би очиод бөөрн дээрээс буцаад эргээд явах та. Унтчих мөрөн дээр. Нэг ч дэлчихгүй яг шогшсоор унтаатай гэр тавьчих байсан. Яа. Тэгэл хөөх мөр гэж ямар сайхан вэ гэл. Тэр үнэхээр миний яг ингээд нэг чин сэтгэлээсээ тийм хайртай мөр байсан. Сайхан шүү. Атууч одоо хэмрэн шүтээ юм да. Оны хайрыг татсан юм. Нэг сайхан ах нар ингээд сайхан бүдүүмөр ундаг. Тэг бид л ч надад байцсан болдог. Тэг. Тэ сайхан амаа мэдхгүй даагтай бүгөөг шогшин шүү. Тийм шүү дээ. Тэгээд нэг муу байцнаас ичхийн гэж ихтэй. Яаж яг нэг байц чинь биеийн хэлбэр муу шүү дээ. Тэгээ наадан болохоор нөгөө байцтай явал. Ичин гэж ихтэй. Тэгээ нөгөө ах нар чинь ингээд хачин зайгаа имэйл те. Би чи яах вэ? 13 хүртэл зайдмаар болсон байхгүй. Юу имэйл өгдөв. Наадамд зайд явуулсан. Нөгөө музейд байцтай. Ичижээ гэж ихтэй. Тэгээ нэг юм дээр би тэр ингэдэг байхгүй юу? Би ингээд бидний ажлын ойлж ойлгомжтой шүү дээ. Ишүүр хондоо л явна.
Бага насанд. Байцтай л юм, даахтай л юм. Тэр адуу мадуунд явах мох ч юм бол тэр том ах нарын шагналын ажил байхгүй юу? Тэ. Тэгээ иши урганд явсан чинь нүдгүү бороо шуураад. Нүдгүү шуурахтай хамт бороо ороод нүдц. Тэгэл нөгөө хэдэн иши ургаа чинь алдчихж байгаа шүү дээ. Тэгээ би ч өөрөө ингээд нөгөө мороо дийлэхгүй байх шүү дээ. Чи яагаад боросолж явж чадахгүй шүү дээ. Тэгэл ерөөсөн уйлал дээлийнхаа бүсийг тайлаад бүсээрээ нэг хэдэн малаа чинь шилбэр байхгүй явж байгаа ш сайхан. За тэгээ ингээд өнгөрсөн гал тэгэл ерөөсөн нөгөөхтөө нүдэнээс утсан. Чи нүд ингэж чадахгүй байх шүү дээ. Уйлал айгаал нүдэнээс утсан. Одоо хаанаас ч бүхтийн болж бодож байгаа шүү дээ. Тэгээ чи нэг аав ээж мэж ингээд бүгдээрээ очоогүй хүүхд явуулчихж байгаа шүү дээ. Өдөө тэгээ нэг ээжээ ааваа гэж уйлал тэгэл явц. Тэгсэн чинь нөгөөх чинь явсараа байгаад гэрийн гадаа намайг ойчсон байлаа. Тэгэл манай ажил хийжсэн байхгүй. За минь нөгөө чиний ижил дасал болсон морийг л чамд онолд юм аа. Чамаг хизээж ямар ч үед чи өөр ингээ морион залуурдаж ирсэн болохгүй тийм байгалийн хүндэтсэн үед эсвэл төөлсөн үед. Тэгвэл мориныхоо салбарыг хайчих. Чамаг гэртээ аваад. Тэнийг мөхөрхий нөгөө голж исэн гол дээр ороод намайг чинь тэгж авчихсан. Тийм зээл байцсан. Ер нь Монгол морь яагаад дэлхийн талыг эдэлсэн гэвэл Монгол морь бол тийм онцгой том байгаа юм бэл. Гол нь тэр эдлэгийн унлагын асуудал ялангуяа тэр хүүтэн дэсвэртэй 40 градусын хүүтэнд бол тийм дэсвэртэй. Гол нь одоо тэр юу гэдгийг одоо хөрнөг юм бол өдөрт 1000 ли тавьдаг тийм тэнгэр хөлөг байна л да. Одоо энэ номнууд дээр ч гэсэн байгаа. Ли гэдэг нь одоо. Тэр 1000 ли гэдэг бол өдөрт нэг дунджаар өнөхөд 400-600 км явдаг л гүйтэл таадаг юм. Энд л өмнөгөө болгоно шүү дээ. Одоо шууд яхад бол яг нэг 500 км байна. Тэгтэл тэр бол 400-600 км явдалтай тийм адууны тухай гараад. Тэгтэл Монгол адуу бол ерөнхийдөө өөрөө гол юунууд эдлэгийн онлогоо одоо хүүтэн төлөөс сүртэй гэдэг хамгийн нэг том шалгуур бол хүүтэн төлөв ямар одоо тэрнээс одоо урдаас ч юм уу одоо баруун сэрс адуу Монголын өндөрлөгт бол тасан цогт аягүй хэцүү юм. Энэ хүүтэнд бол одоо ялангуяа одоо тоонсууд ирээл өвөл хэцүү байдаг шүү дээ. Бараг жил байшин тамирч шүү дээ. Тэгтэл хоёр тул ерөөхдөө нөгөө хоол хүнсний юу бол ядгүй ерөөхдөө баг хоол юм уу баг унд одоо тэр дэвчээр сайтыг гэж байна. Дэвчээртэй учраас тэгээд л биевэл яг ерөөхдөө дундаж жижигхэн одоо тийм адуунууд. Манай энэ дунд говчин тал хэр юм бүс. Тэгээ одоо хангаашг ингэж газар битүүртэл ургадаг шүү дээ. Тийм шүү дээ. Хөрс нь харагдахгүй л ургахгүй. Тэгээд сүүлийн үед ингээд тэр нэг боднуур гэдэг ингээд нэг тийм мөлхөж ургадаг ингээд газар битүүн. Нодны уржин байна одоо. Жигтэйхэн цаг сайхан намар. Газар нь харагддаг. Энд ч ингээд хууч ургадаг байсан юм уу? Одоо бид намайг малчин байхтал юм байгаагүй гэдгсэн чинь манай нутгийн нэг хүүхэн тэгтий. Ой нэг адууны туурахаар ингэж орж ирдэг. Нангаж. Урууцаад одоо хойш салын чигээс урууцаад онод ч ингээд цасан танка туурайнта товроцсон тийм л. Зөө. Тэгэхээр чинь бэлчээрийг бас хооронд нь ургамлын үрийг сэлгэхт гол нөхцөл нь битүү туураа таадунд байд юм шиг. Зөө. Гэж. Зөө. Одоо бүр тийм орхсон. Одоо тэгээд ингээд хавар болонгууд чинь ингээд яг юм шар торох шиг. Манай дэше чинь ухаа газар л харагдаж шүү дээ тийм байхгүй. Тэгээ одоо шар торох шиг тийм цагийн сайханд тэгж ургаж шүү дээ. Тэгэхээр адуу бол бид эргээ судлаатай байл. Маш олон талын зүйл байна. Тэгэл. Ингэж яаж явахаар бас нэг үр мөртөө юу ингэ цацаад байна тийм. Энэ хонхорхоо туурайд нэг цас товруулцдаг. Заримдаа нэг цастай өдөр гутлын уланд ингээ цас товруулцаад салахгүй ингээ өндөрсгөө тийм шиг болчдаг шүү дээ. Адуу ч бол өвлийн тийм шүү дээ ингээ туурайд. Тэгээд хэсгээр унаад хаяад гараа гэж явдаг байхад Юу өсөж явж чаддаг юм лээ. Тэ. Салаа туурай тантанд бол тэхгүй шүү дээ. Цас бол зүгээр ингээ гიშгэ яваад байдаг. Юм харж байсан чинь ер нь адуунаас хойш яг таны ярьж байгаа нөө бэлчээрийн чинь даацыг тэнцүүлдэг юм. Яг. Хүн адуу гаршуулсаасаа болоод нөө нүүдэлдэг болсон юм байна. Одоо адуугаар одоо морин тэрхтэн онлог гэлгэнд ээж тийш шилжих хөдөлгөөн бол энэ адуутай цэвэр холбоотой юм. Одоо ч өхөрийн хойно бол одоо нэг доороо байгаад учраас газар талхалгаддаг юм байна л да. Тэгэхээр энэ адуучин бол нөгөө гол адууг одоо хөрлийн үеэс одоо адуу гаршуулж гэршүүлснээр хүндрэл одоо ялангуяа нүүдэлчд ингэ бөөр сэлгэж хавар зүүн намрынхаа газрууд руу гэж явдаг. Бас энэ бол эргээд нөгөө хөршний одоо нөгөө даацыг амрааж агаад нөгөөх нь нэг газар намарч байдаг тийм. Тэгэхээр энэ бол адуу бол үгүй заашгүй бас хөршний бодлого дээр хүртэл өөр явж идэг юм бид нар мэддэг юм байна.
Зүгээр л адуу газар талхалдаг гэдэг болох. Яг адуутай болсноороо энэ хөрсний даачийг сэргийлжүүлэх, тэмцэгжиж байдаг юм процесс үлээ адуутай мэддэггүй мөртлөө явж идэг гэдэг одоо тийм дээр. Энэ бас энэ үний тэгээд энэ жил бол энэ гал морин жил нэг онцгой зүйл бас одоо ерөнхийлөгчийн санаачлагаар 7 сарын 13-нд болох гэж байгаа. Түмэн одоо мартны жагсаал 100000 мартны одоо жагсаал бараад түүнийг тохиолдуулан болж байгаа одоо салбар олон одоо талд баяр ёслолын одоо ийм арга хэмжээ болох гэж байна. Тэгэхээр энэ ажлын хэсгийн одоо орж ажиллаж байгаагийн хувьд Наранбаатархаас ус энэ төлөв мэдээллийг өнөөдөр сар шинэ нэгний сайхан өдөр гал морин жилийн эхний өдөр Монголын одоо үзэгч түмэнд байна. Энэ сайхан мэдээллийг нэг ямар учиртай, ямар өгөөчтэй ийм зүйл болох гээд байна гэдэг талаар нэг өгүүлээч. 2025 оны 6 сарын 3-ны Нэгдсэн үндэсний байгууллагын 79-р ассамблегаар Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлага буюу дэлхийн адууны өдрийг 7 жил бүрийн 7 сарын 11-нд тэмдэглэдэг баяа гэж ингэсэн. Энэний цаад шалтгаан энэ дээр жижигхэн түүх ярихад энэний цаад шалтгаан 2022 онд эхэлсэн. Адууны бодлого гэдэг юм баймар юм байна. За ингээд дэлхийд ингээд 200 сая мартунгууд байна. Энэ 200 сая мартунгуудыг Монгол руу авчраа. Ямар нэгэн байдлаар Монгол улс аялал жуулчлалын сегменттэй мартунгуудыг сонгож ийн гэсэн үг байхгүй бодлогоор. Энэ 200 саяас одоо манай чинь 5 сая ядуу шүү дээ. Тоологдсон сая өнгөрсөн жилийн. Ийшээ энэ 5 сая ядуун дээр татаж авъя. Эндээгээ малчнаа оролцуулъя гэдэг ийм бодлогыг хэрэгжүүлэх үүдс анхаарал татах гэж. Адууны өдөр гэдэг юм. Азуулж дэлхийд адууны өдөр гэж байгаагүй. Энэ адууны өдрөө наадмынхаа өдөр зарлуулад 7 сарын 13-нд жил болгон одоо уяачдын наадам болж байгаа шүү дээ. Аврагуу сайн мэдж байгаа тийм ээ. Уяачдын наадам ерөнхийдөө нэг юм илүүлээд шүү дээ. Уяачдын наадмаа томруулж. Ингээд уяачдын наадмыг томруулаад дэлхийн адууны өдөртөө хамтдаа тэмдэглэж. Ингэхдээ дэлхийн 193 улсаа нэгдээд болцсон байж байгаа 56 улсыг оруулаад адууны өдрийг тэмдэглэж. Энэ улс болгоныхоо мөрдөнгуудаас өрлөг болгоод авдрий. За ингээд жил болгон нөхдүүд малчнаас номхон худалдаж аваад тэр параданд ордог болог. Нэг юм энэ параданд бол одоо ингээд орох нэг юм дүрм журм гэж нэг юм байна. Гадны хүн бол өөрийнхөө мөрийг унжаарна гэж байгаа. Мэдээж Монгол улсаас малчнаас худалдаад авч таараа, түрээсч таараа малчны мөнгө орлого бол авчихна. Дээрээс нь жил болгон ирэх асуудал ингээд явж байгаа. Гэт ийм байдалтайгаар одоогийн байдлаар бол одоо жишээ нь аврах цаалд эзэн нөгөө бүхий холбооныхондоо жишээ нь зөвхөн бөхчүүдийн одоо зуут гэдэг бөхчүүдийн зуутууд чинь ингээд бөхчүүд олноор ингээд явах чинь зуут битэл болно шүү дээ. Тэ дархаа аврагууд гээл алдаас нь аврагууд гээл ингээд арслангууд гээл ингээд хайрцагтаад олё гэдэг асуудал байж байгаа. Энэ чинь эргээд Монгол улсын олон улсад хандж байгаа PR тийм үү? Одоо чинь ингээд та мэдж байгаа шүү дээ. Мөнхөд аврах Баямүх аврах за өөр хин байдаг л энэ хүмүүсийн нэг мордоо явж байгаа нэг бичлэл одоо олт явж кино байдیں۔ Тий. Гэтэл одоо 5 авраг явж байдаг шүү дээ. Тэгтэл одоо чинь дархаа аврагууд, алдаас нэг аврагууд, арслангууд ингэж ихсэн байж байгаа энэ бичлэг хэдэн жилийн дааж тэр ирэл ингэж явах уу тийм үү? Тий. Дэлхийн хэсгүй юм байна шүү дээ. Одоо жишээ нь энэ хөргөл авраг маань мэдж байгаа нөгөө Спаркийнхэнд бидний санал тавьчаад физикал ажигийн багийнхныг тусад нь ингээд улс улсаар нь авчраад тэднийг тусад нь ингэж жигсаах гэдэг асуудал ингээл явж байгаа. Тэгэнгүүт гоё юм болох юм байна. Тий, Солонгосын жүжигчин хангилтай гээд нөхөр яаж ингээл Монголд би очиё. Танай улсад би энэ мягтын жанжин болж ормоор байна. Ингэсэн чи ардаас нь нөгөө хотуудын удирдлагууд нь биднээс хамтаарья. Урд талд хангилтай олдгол юм бооз. Тэ? Ингээд одоо юу гэдэг Сөүл хотын удирдлагууд, бус хотын удирдлагууд ингээд ийм асуудал үүсэж байгаа. Одоо оролцох мэдүүлгээ өгж яах гэсэн үг шүү дээ. Тийм байхгүй юу? эхлээд чи 10-тайгаа дараагаас эхлэв. Ямар тугийн харин 10-10-таараа тэгээд 100 чи мянга чи аа гэсэн болоогүй шүү дээ. Манай Монголын аялал жуулчлалын нэг гоё хэлбэр бол ердөө энэ л дээ. Монгол дагшин байгаль энэ байгаль тэгээд энэ мал ахуйгаа харилцаж байгаа харилцаа энэ аялал жуулчлалын хамгийн их тийм гоё цэг байгаа даа. Мэдээж бид нар хөгжилтэй орнуудтай нөөцхөөц хэмжээнд очиж хөгжлөө авч чадахгүйгээс цааш өөрт байгаа давуу байдлаа ашиглаж ингэж аялал жуулчлал татах нь бас их
мэрэгэн хуулиар юм болов гэж би хардаг. Тэгэхээр та бас сайхан олж ярьсан байна. Одоо манай бөхчүүд үндэсний мөхий холбооны тугийн дор нэгдэх нь шүү дээ. Үндэсний холбооны тэргүүн тугаа барьдаг. Шар тугийн дор нэгдэв бидэргээл түүхэнд байдаг шүү дээ, тийм ээ. Тэний чинь ингэж байгаа. Батлан хамгаалахын амдаар тусдан дахиад дэд ажил хэсэг байгуулагдаад. Мордын холбооны чинь бүгд ингэ нийлцсэн. Тэгээд тэн дээр одоо чинь манай шагдар доктор яг за ингэж ихсараа Монгол зэрэг ингэж одоо жигсдэг байсан шүү. Яг нэг 10 системээр зэргийн жагсаалаар яхана шүү дээ. Одоо чинь бид нар ойлгохтой ингээд 100 мордон ардаас нь 10-10-аар ингээд нэг хайлцглаа 100 мордон жигсаад урталт нэг нөхөр жигсэх юм багсан чинь тийм юм байдаг юм аа. Эхлээд нэг нь байж идэг ардaalт нөгөө 10 нь байдаг тэгээ ингэж явд юм аа. Гэж байгаа байхгүй бид нар чинь мэдэхгүй юм байгаа юм чи. Нарийн бэ те? Тийм байна. Энд тэгээд бас нэлээд дэлхийн нийтийн үдчхийг соронцод нь татсан нэлээд өвөрмөц сайхан үйл явдал болох гэж бодоод байгаа юм л. Энд ч одоо сая ингээд энэ манай анх хөргөлийн оролцсон олон улсын том шоу зингээд нэвтрүүлгээс харж байхад зүгээр л тэнд орж байгаа Австрали улсын иргэн өөрийнхөө хувь одоо энэ утасны фэйсбүүкэд нэгэрэл хийхдээ тэгэл Монгол улсын тухай дэлхийн нийтээр маш их гоё тийм эерэг дулаан халуун тийм одоо сурчлагаа болж шүү дээ. Монгол орн бол өөрөө зэлгүү далстай удам дэлгэр тэгээд энэ гадаадын жуулчд бол юуг энэ мал хой бэлчсэн тэгээд ийм тэгш талыг л их сонирхтой юм байна л да тэр дунд японочууд. Би өөрөө говийн хүн болоод ингээд нэг японочдыг л одоо уул сургамал маттай одоо Монголын хамгийн гоё газар үзүүлэхээр тэр нэг сонирм биш. Байдаг л нэг ус байдаг л нэг мод байна л да. Урагшаа говьроо аваад одоо ингээд дундгоо сурагч гараад авах гутал ерөөсө тэр нүд алдам талдал тэрийн талан гаж байгаа. Тэгэхээр энэ хүй мандлын дэвжээ гэдэг чинь бол тэр уудам дэвжээнд дунд тэр том хөндөд 10,000 мартан жагсаад хойлорч байна гэдэг бол айман гайхамшигтай. Ер нь түүхэндээ бол 10,000 зэрэг гэдэг бол нэг л жанжны өдөрддөг зэрэг үү. Нэг олон бол биш баг тийм ээ. Ер нь дээдл нь одоо манай их эзэнт гүрний үед бол хэдэн мянган цэрэгтэйгээр аян дайнд явж байсан юм мэдээ эсэлтүүд байдیں۔ Ер нь яг хөрнүүгийн тэр хамгийн том бол тэр 400,000 морд цэрэгтэй гэдэг л тэр бол хамгийн их 40 гэсэн үг тэл байж. Тэгээ нөө 4 нүсмээр ижилсүүлнэ гэдэг чинь бүр ингээд алаач байгаа. Тэгэхээр би бас танд хэлэхэд одоо нэг наадмаар 10,000 мордыг уулын гой зүсвсээр ижлүүл илүү сүртэй болж магадгүй те. Ингээ харахад нэг цагаан нууц тадлаа ичих юм. Яг тэгж үлдэж байгаа. Тэгээд тэр бол хуучны хөрнүүгийн уламжлал байгаа байхгүй. Байнаа таахдаг ч гэсэн энэ дээр байгаа байхгүй. Бас сүрийг үзүүл цамцаагийг мохох гэж биш. Тэ. Нэг үгдий одоо 40,000 100,000 нь нэг өнгийн ингээл ингэхээр дийшээ ган цагаадууд чиг дормоор тийм юу болоод ирвэл гэдэг юм. Сүртгэл. Тэгэхээр ерөнхийдөө бол яг манай тэр аян дайны юунууд бол янз янз байгаа л да. Тэр хамгийн оргил үе нь бол хөрнүүгийн тэр модуны том аян дайны 400,000 морь зэрэг. Яг гоо зарим нь жоохон дэгдсэн тоо гэж үздэг. Арай тийм хөнгүү мөнгүү гэл янз янзаар үздэг л. Гэхдээ яалч одоо энэ сурвалжсаар өгөөсөө өвчсөн баг. Одоо тэр Жемацны хөндлөнгийн одоо төгчдийн одоо Жемацны төвөнд тэмдэглэл дээр байх. Төвөнд тэмдэглэл дээр байна гэж. Монгол түмэндээ бид нар гал морин жилийн хэмэрэг дэвэр гэж Монгол мордын тухай сайхан яриа хөрөөд илгэж байна. Тэгээд ерөнхийлөгчийн маань санаачилсан энэ адууны өдөр за манай Наранбаатархын одоо бас санаачилсан адууны деважин хөтөлбөрийн хүрээнд явж байгаа 10,000 мордын жагсаал хүн төрлөختнийг сэтгэлийг соронцод нь татсан 400,000 мордын жагсаал болохын өлзөцөө өрөөлийг өргөе. За тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийн өндөрлөё.